За төрөн биеэс дурдсан хөрөмтлийн сан одоо манай яам хариуцдаг болсон. За ингээд энэ хөрөмтлийн сангийн хамгийн гол зорилт бол одоо орон сууц чуулах асуудал байна. Тэгэхээр Монгол Улсын засгийн газар бол ирэх дөрөнгөө 150 мянган одоо орон сууц одоо барихын зорилтууд тавьсан. А гэхдээ орлого нийцсэн орон сууц. Тэгмээ зайсан биш, ярамгт биш. Тэгэхээр одоо ингээд үндсэндээ бол Монгол Улс чинь ипотекийн одоо эрэлт хэрэгцээ маш их байна. Өнөөдөр жил бүхэн баг үндсэндээ нэг 20 мянган одоо айл өрх шинээр бий болж одоо байр авдаг юм тооцоо байгаа. За тэгэхээр 20 мянган өрхөөс үндсэндээ 6 мянган нь бол ипотекийн зээлийн хөнгөлтэй зээлэнд хамрагддаг. А 6-аас 8 мянган нь бол арилжааны банкны өндөр үүтэй 14-18% одоо орон сууцны зээлд хамрагддаг. А нөгөө нэг үлдсэн 6 мянган нь болохоор 30% төлж байгаа мөртлөө эргээд ипотекийн одоо орон сууцны зээл очрол байдаг тийм ээ. Очрч одоо 2-3 жил очролж байгаа нэг ипотекийн зээл авдаг тийм байгаа. Тэгэхээр өнөөдөр жил бүхэн одоо Монгол банкнаас хэрэгжүүлж байгаа ипотекийн зээлийн 500 тэрбум, арилжааны банкны 600 тэрбум гэхээр жилд нэг энэ ипотекийн орон сууцны зээлд бол 1.1 их найд төгрөг гардаг юм байна. За ирэх жилээс бид нар үндсэндээ нуримтлын санд үүссэн одоо мөнгөөр бид нар дахиад одоо 500-аас 600 тэрбум төгрөгийн одоо их үсрүүдийг жил бүхэн энэ ипотекийн одоо зах зээл рүү нийлүүлэх гэж байна. Гэхдээ хамгийн гол нь бид нар зорилттой бүлэглэж байгаа болох гэж байна. Өнөөдөр шинээр гэр бүл болсон. Залуучууд анх удаа байр авж байгаа одоо иргэд, за мөн амьны орон сууц гэр оролт байгаа амьны орон сууцаа барьж байгаа иргэд. За тэгээд гэр хорооллоос одоо байшин руу орон сууц руу одоо шилжиж байгаа иргэд. Тэгээд төрийн албан агч нар гэсэн одоо энэ зорилттой бүлгүүлгүүд орлого багтаа иргэдлүүд зохирсон. Одоо бид нар энэ ипотекийн зээлийн одоо зээлүүдийг одоо утгагүй гаргаж эхэлж зарлахч байна. Тэр өчигдөр уржигдөр бас 3 өдөр Монгол Улсын засгийн газараар одоо орон сууцлын үндэсний орон сууцдын одоо хороо байгуулагдаж ерөнхий сайд өөрөө ахлахар болсон. Намайг одоо дэд дараа гарна тавьсан. За нарийн бичгэн дээр гарна манай барилга хөгжлийн одоо барилга орон сууцлын сайд Батсуур хотын одоо захирчны Батрус тандагдсан байна. Тийм учраас бид нар бол одоо ирэх жилээс ирэх хавраас эхлэж бид нар одоо яг энэ ипотекийн боيو одоо хүртэмжтэй орон сууцны хөтөлбөрүүдийг одоо ингээд энэ зорилт бүлгүүд залуу гэр бүлүүд өвчнөө бишээртэй иргэд ахмадуудлууд олон хөвгтөл гэр бүл рүү төрийн албаар зөв анх удаа орон сууц одоо авж байгаа иргэдлүү одоо энэ орон сууцныхаа ипотекийн зээлийнхаа хөрөлцөө хөтөлбөрүүдийг нэмэх одоо ийм бодлогыг энэ одоо хамжинуудыг хэрэгжүүлнэ гэж ингэж зорж байгаа.